Өчигдөр бид нар SM-ийн бэлтгэл ажилтай холбоотой асуудлуудыг ярьж ирсэн. Тэгээ бэлтгэл ажлыг хариуцж ирсэн ажлын албаны дарга Хятад улсад суугаа Монголын элчин сайдаар томилогдохоор болж байгаа юм байна. Тэгэхээр бид нар одоо энэ АСЕМ-ийн чуулга уулзалт, дээд түвшний уулзалт бол их чухал аа. Монгол улсын нэр хүндийг өргөнө. Нөгөө 12 оны сонгуулиас хойшоо дайжаад явчихсан хөрөнгө оруулагч нарыг татахад чухал үүрэгтэй гэж ярьж ирсэн. Тэгээ энэ ажлыг одоо яах юм бэ, Ганхуяг дарга? Гадаад хэргийн сайдаас би асуумаар байна. Энэ чухал ажлыг дуусгаж энэ хүнийхээ томилгоо хийж болдгоо юм уу? Ингэж асуудалд хандж байгаа чинь одоо юу гэж ойлгох юм бэ? За, Хүрэлбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр их хурлын зүгээс СМ-ийг энэ чухал ажлыг дэмжиж бас ингээд өгч байгаад бас Хүрэлбаатар гишүүн хүртэл одоо сэтгэл санаа зовж байгаад бас дэмжиж байгаад бас талархаж байгаа. Продюсерын сайд, та наад хэлж ярьж байгаа үгээ нэг бодож ярьж байгаач. АСЕМ-ийн дээд түвшний уулзалтыг Хүрэлбаатар хүртэл дэмжиж байна гэж ярьж байна шүү. Би чам шиг юмар дэмжиж байгаа үгүйгээ би хэлүүлэхгүй. За юу. Би энэ улсын их хурлын гишүүн Луу Болд бид хоёр Швейцарт олон улсын парламентын холбооны хуралд оролцоо явж байхдаа олон гадаадын хүмүүсүүдтэй хамт уулзаж Монгол улсын энэ Монгол улсад зохиогдох АСЕМ-ийн хурал та бүгд ирж оролцооч гэдгийг хамт яриа явж ирсэн. АСЕМ-ийн уулзалтыг би сэтгэлээсээ дэмжиж явж байгаа. 12 оны сонгуулиас хойш Монголоос дүрвээд гарчихсан хөрөнгө оруулагч нарыг Монголд татах нэг боломж нь гэж харж байгаа. Би Хүрэлбаатар гишүүнээ одоо би тэгж хэлээгүй маа. Би Хүрэлбаатар гишүүн бас дэмжиж үг хэлж байгаад их баярлалаа гэж одоо бүр нийтэд нь хамааруулж хэлсэн. Тэрнээс Хүрэлбаатар хүртэл гэж хэлээгүй маа. Хэлээгүй гээд байна. Тэр үгийг хэлээгүй учраас уучлал гуйхгүй гэж байна шүү дээ. Хүрэлбаатар гишүүн хүртэл одоо сэтгэл санаа зовж байгаад бас дэмжиж байгаад бас талархаж байгаа.